Хүмүүсийн амь насыг авдаг цэнхэр халим тоглоом. Оросын холбооны улсад сошиал 8 бүлгэм ажиллуулсан Филипп Будекин гэгч цэнхэр халим гэх тоглоомыг зохиож олон 10 хүүхдүүдийн амь насыг авсан юм. Тэрбээр цагдаагийнханд баригдахдаа 21 настай байсан бөгөөд 2013-аас 16 оны хооронд тоглоом нэрээр бусдыг амиа хорлохыг уриалсан 8 бүлгэм ажиллуулж байжээ. Уг бүлгэмд гишүүнээр орохын тулд эхлээд заавал цэнхэр халимны зургийг Facebook-т тавина. Ингээд бүлгэмийн удирдагч буюу админ гишүүд рүү мессеж явуулж гүйцэтгэх даалгаврыг илгээдэг. Улмаар эцсийн даалгавар нь амиа хорлох. Даалгавар бүр эрсдэлтэй төдийгүй хэрвээ гүйцэтгэж чадахгүй гэсэн тохиолдолд гэр бүлийнх нэг чинь хөнөөн, хулчгаар, зориггүй гэж олон нийтийн сүлжээний цацах гэх мэтээр сүрдүүлж багчуудыг гарах гарцгүй болгоно. Мөн өсвөр насны хүүхдүүдийн айдаггүй, зоригтой гэж итгэсэн занг нь ашиглаж сүүлдээ гарах гарцгүй болгож даалгавруудаа биелүүлэхийг шаарддаг байсан байна. Зөвхөн цэнхэр халим гэлтгүй өөр маш олон нэртэй ийм төрлийн бүлгэмүүд сошиал ертөнцид байдаг байж. Тиймээс дэлхийн нийт өсвөр насныхныг уруу татсан дээрх сошиал тоглоомноос сэрэмжлүүлж хяналт тавьж байжээ. Тухайлбал Мексик, Их Британь зэрэг орнуудад захим сүлжээнд тархсан энэ тоглоомын талаарх сэрэмжлүүлгийг иргэддээ хүргэж сэрэмжлүүлж байжээ. Мичиган мужийн прокурорын газраас энэ асуудлаар иргэдэд хандсан сэрэмжлүүлгийг гаргасан төдийгүй олон нийтийн дунд урьдчилан сэргийлэх тухай хэлэлцүүлэх хүртэл өрнүүлж байж. Манай цагдаагийн байгууллагаас авсан мэдээллээр бол энэ тухай мэдээлэл цацагдсанаас хойш нүүр хуудсандаа цэнхэр халимны зураг оруулсан. Мөн нэрээ цэнхэр халим гэж өөрчилсөн Facebook хаягууд ч мөн эрс нэмэгдсэн. Жишээ нь цэнхэр халим, хөөрхөн халимхан, Монголын цэнхэр халим тоглогчдын групп зэрэг маш олон хаяг нэгдэж манай улсад ч газар авч байсан. Түүнчлэн өсвөр насныхан гадаадын сайт бүлгэмүүд рүү нэвтэрч зааварчилгаа авч тоглож байгаа эсхийг хянах нь хамгийн төвөгтэй асуудлуудын нэг байж. Мөн гадаад дахь цэнхэр халимыг удирдан явуулагч этгээд нь улс орон бүрт өөр өөрийн даалгавар түгээгч нартай байж. Эрүүгийн цагдаагийн газраас хяналт шалгалт хийж өсвөр насны хүүхэд залуусын дунд цэнхэр халим гэж тоглоомтой холбоотой хэд хэдэн нууц бүлэг илэрүүлсэн байна. Нууц бүлэг бүхий хаягнд хэд хэдэн мянган сурагчид хамрагдсан байсан ба групп хаягийг нь хааж анхны даалгавар аваад байсан дунд сургуулийн сурагчдыг олж байршил гэрийн хаягийг нь тогтоожээ. Ингээд гар уруулаан зүсэж өөртөө гэмтэл учруулсан охид хөвгүүдийг илрүүлэн дараагийн даалгавар буюу бусдын биед бэртэл гэмтэл учруулахаас өмнө тасн зогсоож чаджээ. Тэд мөрдөн байцаалтын шатанд цэнхэр халим гэх тоглоомонд ээлсэн гарцаагүй байдалд орж барьцаалагдан даалгавар биелүүлж эхэлсэн байсан гэдгийг хүлээсэн байна. Сурагчид хэргийг шалгаж байгаа цагдаа нарт дүүнэрийн чин зурагнуудыг авч байгаад бусад бүлэгт тавина. Чиний бүх мэдээллийг ямар нэгэн байдлаар олж авч чадна. Захим сүлжээнд чиний тухай нууц мэдээллийг тараа хэмээн дарамтлж айлган сүрдүүлсэн гэх мэдээллийг өгчээ. Охид хөвгүүдийг гар хөлийнхөө аль нэг хэсгийг зүсэх даалгавар өгч байсан этгээдийг эрүүгийн ажилтнууд олсон ба Сонгон хайрхан дүүргийн нутаг дэвсгэрт амьдарч байсан 23 настай Б гэх залуу байж. Тэрээр цэнхэр халим гэх тоглоомыг анх өөрөө сонирхож тоглосон. Үүний дараа хэд хэдэн хүүхэд элсүүлж даалгавар өгсөн байгаа юм. Ноцтой асуудал үүснэ гэж огт бодоогүй. Эхлээд удирдах байгаагүй. Гэхдээ бүлгийн нэг удирдагчид хүсэлт явуулж тухайн группийн үйл ажиллагааг чиглүүлдэг болжээ. Хэдхэн өдрийн дотор 300 гаруй хүн бүлэгтэн элсүүлсэн байна. Цэнхэр халим гэх тоглоомын даалгаврыг анх Facebook хуудаснаас олсон хэмээн цагдаа нарт хэргийнхээ тухай ярьжээ. Гэхдээ ийм бүлэглэл сошиал ертөнцийн дор нуугдж байгааг их сурвалж баталсан байна. Бас нэгэн сэжигтэй этгээдийг цагдаа нар баривчлан шалгаж эхэлтэл мөн л 22 настай Ц гэгч байлаа. Тэрбээр хэд хэдэн охид хүүхдүүдийг халимхан бүлэгтэн элсүүлэн даалгавраа өгч байжээ. Охидыг биеийнхээ далд хэсгийг хутга мэсээр зүсэх, ангийнхаа аль нэг айр байдаг охины нүцгэн, эсвэл хүлүүлсэн эмзэг зураг бичлэгийг явуулах даалгавар өгч түүгээрэн аль аль нэг нь барьцаалан даалгавруудыг нь үргэлжлүүлэхийг шаарддаг. Хөвгүүдийг ангийнхаа хэн нэгэн хүүхдийг зодоод түүний зургийг явуулахыг даалгасан байна. Ц гэгч энэ залуугийн мэдүүлгээс үзвэл миний хувьд дээрээс даалгавар авч байсан. Өсвөр насны бие сэтгэл санааны хувьд бүрэн төлөвшөөгүй хүүхдүүдийг сонгож тэдний талаарх мэдээллийг цуглуулж байсан. Эцэг их хоёрынхоо таарамжгүй харьцаа, тэдний хэрэлдэж зодолсон тухай, мөн гэр бүл болон найзуудын хооронд болдог таагүй нууц зүйлийг цуглуулах даалгавартай байлаа. Тоглоомонд элсэн орсон хүүхэд 50 өдрийн хугацаатай даалгавар биелүүлдэг. Даалгаварт ихэвчлэн аимшигын бичлэг үзэх, бэлэн боллоо гэж өөрийн нийгмийн сүлжээнд бичих, өөрийгөө гэмтэх,
өрөөлийг бэртэх, уруулаан зүсэх, өглөө бүр 4 цаг 20 минутанд сэрэх, өөртөөгөө адил тоглогчтой болох. Өдөртөгч этгээдийн явуулсан хөгжмийг сонсох даалгаврыг биелүүлэх үүрэгтэй. Хамгийн гол нь 29 дэх өдрөө би халим гэж тангараг өргөж 30-аас 49 дэх өдрүүдэд дээр дурдсан бүх зүйлийг тогтмол хийж, эцэст нь буюу 50 дахь өдөр хаа нэгтээс үсэрч амиа ягуудгснээр тоглоомын ялагч болно хэмээн ярьжээ. Мөн тус тоглоомноос болж Оросын холбооны улсад 100 гаруй өсвөр насныхан, Энэтхэгт 70 гаруй, Филиппин, Мексик, Их Британь зэрэг олон улсуудад тархан өсвөр насны хүүхдүүдийн амийг авч утсан ба тоглоомд оролцсон мянган хүүхдүүдийг харамсалтай зүйл болохоос өмнө аварч чаджээ. Нийтлэлийн эхэнд өгүүлсэн Филипп Будекин цэнхэр халимны удирдагч байхдаа 16 охины амийг эгүүтгэх үйл ажиллагааг сошиал медиагаар удирдах байсан байдаг. Хожим нь Филипп Будекин шүүхийн сандал дээрээс өчгтөө. Тэдгээр амиа эгүүтгэсэн хүмүүс бол бүгд нийгмийн хогшаар байсан. Би энэ тоглоомоор дамжуулан нийгмийг цэвэрлэхийг л хүссэн хэмээн ярьсан байдаг. Яг энэ үгийг зөвлөлтийн үеийн гаж тонтон секс махчин Андре Чикатило цаазын ял сонсохын өмнө би бол алуурчин биш, нийгмийг хогшаарнуудаас цэвэрлэгч хэмээн хэлж байсан юм. Украинд төрсэн Андре Чикатило 1978-аас 90 оны хооронд 50 гаруй хүүхэд эмэгтэйчүүдийг хүчирхийлж, хороож, заримынх нь махыг эдсэн амьшигт гаж тонтон байсан юм. Андре Чикатило нь 1992 онд Оросын дээд шүүхийн өмнө ямар ч гэмт зэмгүй 53 хүний амьд хүрснээ хүлээн зөвшөөрч 1994 онд цаазлагджээ. Иймд эцэг эхчүүдэд сануулхад хүүхдээ цахим сүлжээгээр үл таних хүнтэй харьцаж байгаа. Ямар бүлгэмд элсэн, гүрв чат дээрээ юун тухай ярилцаж байгаа эсхийг шалгаж байх хэрэгтэй. Мөн эрүүгийн цагдаагийн газраас насанд хүрээгүй хүүхдийг асран хамгаалах хөнгүүгээр Facebook, нийгмийн сүлжээгээр орохгүй байхыг сануулсан юм.